Анхудаа Монгол Улсад зохион байгуулагдаж байгаа энэ хүч чуулгуулалтаар дамжуулж, нийт төрөнд тогтвортой хөгжлийн зорилтын тэргүүний чиглэлүүдийг тодорхойлно. Улмаар гишүүн орнуудын төлөөлөгчдийн харилцаа холбоог сайжруулах, нэгтгэх, тэдэнд өөр хоорондоо туршлага солилцох боломжийг ч олгоно. Тэгвэл зохион байгуулагч манай орны хувьд цаашид бүс нутгийн аюулгүй байдлыг хангах, бүх улстай хамтран ажиллахтаа бэлэн байна гэдгээ мэдгэтлээ. Өдгөө манай тавд ойлголцол ихтгэлцэл сул байгаагаас үүдэж газар нутгийн мөн бусад үжигэрсэн маргаан хэвээр байна. Эдгээр асуудал шийдэл олдох нь гацаагүй учраас эвлэрэл ойлголцлын гол механизм нь Улаанбаатарын яриа хэлэлцээ байгаасаа гэж хөсөж байна. Бус нутгийн аюулгүй байдал тогтвортой хөгжлийг хангах нь Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын тэргүүлэх зорилтуудын нэг юм. Тиймээс Азийн орнуудын аливаа асуудлаар маргааныг тасалдаг гол гэрчин үндсэн талбар нь Монгол Улс Улаанбаатар хот байхаас хизээч татгалзахгүй гэдгийг энд хэлэхэд таатай байна. Илүү гэрэлтэй аюулгүй дэлхийд амьдрахын тулд өнөөдөр энд цугласан залуу үдирдэгчдийн дуу хоолой чухал гэж үзэж байна. 21 аймагаас бол залуучууд бол оролцож байна. За төрийн болон төрийн бус байгууллага, аж ахуйн нэгж байгууллага, за бизнес эрхлэгч залуучууд, за дээрэс нь 9 дүүрэг Улаанбаатар хот 21 аймагт залуучтай холбоотой төлөөллөө бол оролцуулж чадсанаар бол нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй чуулгуулж байна. За гаднаас мөн 23 гаруй орны одоо 300 орчим төлөөлөгч, 200 гаруй төлөөлөгч нар бол оролцож байгаадаар бас оролцогтой. Шийдэл байна. Хоёр өдрийн турш үргэлжлэх хинхүү чуулганы хүрээнд залуус, боловсрол хөдөлмөр эрхлэлт, эрүүл мэнд болон тогтвортой хөгжлийн зорилтод залуучуудын үүрэг оролцоо гэсэн сэдвүүдийн хүрээнд чуулна. Улмаар Улаанбаатарын тунхаглал гаргаж дэлхийн залуучуудын ассамблеэд өргөн барих юм. Энэхүү тунхагыг чуулганы хамгийн чухал албан бичиг гэж үзэж байна. Тухайн байгаа төр залуучуудын бодлоготой холбоотой урд нь Валид, Бакууд, Колумбт ийм чуулгуулчдад болоо декларэйшн авчихсан. Тэгээ энэ удаагийн онцлог бол Монгол залуучууд анх удаага дэлхийд тунхаглал гаргачих. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатарын тунхаглал гэдэг албан баримтчид одоо эцсийн үр дүн болж байгаа. Энэ тунхаглал маань нүүбд зөвлөмж өгч байна. За мөн төмчлэн одоо улс орны өдөртлүүдэд залуучуудын бодлогын талаар зөвлөмж өгч байна. Эхний одоо ингээд Монголд Азийн ингээд ассамбле уулзалт болж байгаа. Дэлхийн залуучдын гэж өөрөө ирсэн байна. Тэгэхээр дэлхийн залуучууд өөрсдөө ив нэгдэл те хоорондо бий болох боломжт юу вэ? Тэрүүгээр хамтрахад ер нь ямарч асуудал байгаа гэдэг нь ерөөд толгомцсон асуудлуудыг бүгдийг шийдээд гарах болов уу гэж бодож байна л да. Энэ хорлоос бол энэ залуучдын хөгжил, тэдний чадваржуулах болон тэдний сайн сайхны төлөө хувь нэмэр оруулсан, сайн сайхны хувь нэмэр оруулсан энэ шийдвэрүүдийг гараасаа гэж хүсэж байна. Азийн залуучуудын зөвлөл нь 1972 онд байгуулагдсан бүс нутгийн төрийн бус залуучуудын байгууллага юм а. Монголын залуучуудын холбооны хувьд 1993 онд энэхүү зөвлөл гишүүнээр элсэж ерөнхий ассамблеэд оролцголжээ. Харин өнгөрөх жанд Азийн зөвлөлийн 12 дугаар ерөнхий ассамблеэг Камбож улсад зохион байгуулсан бөгөөд Монголын залуучуудын холбоо дараагийн чуулганыг Монгол улсад зохион байгуулах эрхийг авсан нь энэ юм байна.